Одоо танд дараагийн мэдээллийг санардуулъя. Эрүүл мэндийн сайтаас өгсөн үүрэг чиглэлийн дагуу COVID-19 үед эрүүл мэндийн байгууллагууд нөөц заруудаа бэлтгэх, эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх бэлтгэх ажлуудаа сүүлийн 3 сарын хугацаанд хангасан байгаа юм а. За энэ хүрээнд шинээр ашиглалтанд орж байгаа их нарийн эмгтээчүүдийн үндэсний төв эмнэлгийг COVID-ийн үед цагаарлалтын зорилтоор ашиглахаар болсон байгаа юм. Тиймээс шаардлагатай засвар үйлчилгээ, төгчлөлийн ажлыг эрчимжүүлж, хуварийн дагуу ажлууд жигдрээд байгаа юм. Тус эмнэлэгт 300-аас 500 гарыг бэлтгэн тусгаарлалтын байранд байгаа иргэдэд шилжүүлж, шаарлалтай тохиолдолд эмнэлгийн тусламж үйлчилгээг газар дээр нь шуурха үзүүлэхээр бэлтгэдэг байгаа юм. За энэ тухай манай сэтгүүлч Инэрл дараах мэдээллийг бэлтгэсэн байна. Үзэгч та бүхэн өргөжлүүлэн хүлээ авч үзнэ. Энэ хүрээнд эрүүл мэндийн дэд сайд анхмаа их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн ерөнхий захирал Инхтүр эрүүл мэндийн яамны хөрөнгө оруулалтын хэлцээний дараа Бямбсрын болон холбогдох албаныхан газар дээр нь ажиллан үйлчлэн төгтөлтийн ажлыг төрөвшлөхийг хариуцсан гүйцэтгэгч байгууллага болон мэрэгчлэтнүүдэд үүрэг болголоо. Эрүүл мэндийн сайд үүрэг болгосны дагуу өнгөрсөн хугацаанд их нэрэ эмэгтэйчүүдийн үндэсний төв 2, эмнэлэгт энгийн 450, эрчим хүндлэхний 50, нийт 500 орыг бэлтгэж агаар жуултын систем болон гал тогооны засварыг 2020 оны 11-р сарын 20-ны дотор бүрэн дуусгах үүрэг өгсөн байна. Эрүүл мэндийн яамнаас хүн амын дунд коронавирус яг халдвар тархлаа гэхэд одоо бэлэн байдлын хангах тал дээр одоо төлөвлөгөө гарган ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар нийслэл Улаанбаатар хотод бол тусгаарлан ажиглах мөн одоо эмчилгээ хийх нийтдээ одоо 2000 орчим орыг төлөвлөж байна. За үүний дотор бол одоо их хүүхдийн эрүүл мэндийн төв эмнэлэг дээр бид нөтер ажиллаа. Энд бол одоо 300-аас 500 орны бэлэн байдлыг хангаж ажиллаж байна. Одоо тус эмнэлэгт ковид үеийн шаардлагатай болох хүчил төрөгчийн бэсрэг үйлдвэрийг барих ажлыг эхлүүлж, энэ ажлыг энэ оны 12 дугаар сарын 5-ны дотор дуусгах үүрэг өгсөн. Ингэснээр бид хүчил төрөгчийн хараат байдалд оролгүй өөрсдөө бүрэн хангах боломжтой болж байгаа юм аа. Өнгөрсөн хугацаанд хүчил төрөгчийн бэсрэг үйлдвэрийг гэмтэл сонгох судлалын үндэсний төв улсын 1-р төв эмнэлгүүдэд аймагудаас өөр хангай завхан өмнө гов ховдын бүсийн оншилгоо эмчилгээний төвүүдэд тус тус барьж ашиглалтад оруулаад байна. Удахгүй халдвар төвчин судлалын үндэсний төв болон үлдсэн аймагуудад хүчил төрөгчийн бэсрэг үйлдвэр барих ажлууд хийж дуусгасан байна. Ковид эмчилгээний үед эмнэлгүүд хүчил төрөгчөөр бүрэн хангагдаж өндөр зардалтай боллоноор татаа авалт хийдэг байсан асуудал нь шийдэгдэж байгаа юм байна. Мэдээ үргэлжилж байна.